Төрсөн өдрийг ийм гоё сэрүүхэн байлгаж өгдөг баярлалаа. Хүн амьтан байхгүй учраас өнөөдөр бас гадаас аим гоё юм. Сүүлийн хэд хоног амар халуун. Үнэхээр халуун, халуун цаг бүр амьсгалахын аргагүй ч гэсэн санагдчихсэн чинь. Ийм гоё салхитай хартаа. Аа, баярлалаа. Миний төрсөн өдрийг ийм гоё сэрүүхэн байлгаж өгдөг баярлалаа. Өнөөдөр төрсөн өдрөө ганцаараа тэмдэглэе. Өнөөдөр угаасаа миний төрсөн өдрийг надтай хамт тэмдэглэх завтай хүн амьтан байхгүй учраас өөрөө өөрийгөө баярлуулахар шийдлээ. Ямар ч байсан 30 нас шин тоор орж байгаа учраас өөртөө гоё баяр хүргээд, тэгээд гоё төрсөн өдрийг тэмдэглэе. Хамт тэмдэглэе. Бүгдээрээ. Яарсан, одоогийн төлөвлөгөөгөөр бол гэртээ ороод юм идчихээ. Тэгээд дүүгийнхаа явуулсан гоё торт, амттай гоё уух юмыг хамт явж, кафе орж гоё идээд, тэгээд дараа нь жоохон shopping хий. Shopping. Авчида. Дэлгүүрээс юу авах вэ гэхээр ямар ч нэг хөрхөн гоё зуны палажин дор өмсөх гоё битэг ч юм уу, тиймэрхүү юм олж авъя гэж бодож байна. Тэгээд хөрхөн сафанчик. Тэгээд нэг өмд, цагаан бодолк. Тиймэрхүү зуны хувцсанда update хийх бас нэг зүйл авна гэж бодож байна. Тэгээ хамтдаа түр яаж байгаа уулзъя. Bye. За, ирж энэ да 6 давхар руу гараад кино театр байгаа юм байна. iPark Mall, iPark Mall байдаг. CGV кино театр дээр ирж байна. За, кино театр дээр ирээд ticket аваад, тэгээд одоо нарыг яг үзэж сонирхъя даа. Супермен гарч байгаа юм байна. Тэгээд Jurassic World гарч байгаа юм байна. Тэгээд хоёр animation гарч байгаа юм байна. Энэ Lilo Stitch. Энэ болохоор тэр гудамж юм шиг байна. Animation дуртай хүн бол үзхийг санал болгож байна. За, ингээд одоо жоохон сууна. За, ингээд попкорн авчлаа. Төрсөн өдрийн урамшуулал попкорн, ундаа энэ тэрийг нь болохоор 50% хөнгөлт юм байна. 14 мянгаас 6 мянга болсон хаа. 6 мянга болт юм байна. Кино нь болохоор 14 мянган вон гэсэн. Тэгээд cheese тэй, карамелтэй, тэгээд тал талаар нь сонгож авч болно. Бүтэн нэг төрлийг ч гэсэн сонгож авч болт юм байна. Popcorn ASMR. Амттай. Байна. Манай хэзээ хамгийн сүүлд попкорн идснээс санах байна. Бас хэзээ хамгийн сүүлд кино үзснээс санах байна. Кино театр. Ямар ч чин Солонгост ирээд үзэж байгаа анхны кино. Lilo Stitch. Бас ганцаараа үзэж байгаа. Ингэж болохоор Давхар руу харагдах юм. Солонгос ганцаараа үзэж байгаа анхны кино. Ганцаараа кино минь үзэхээс жоохон байхдаа бол амар ичдэг байл шүү дээ. Намайг хүмүүс тэнэг гэж бодох байхаа гэж бодлоо. Өө тааш тань ганцаараа гэж юм. Тэг хах гэж боддог байсан. Одоо бол хийж бодохгүй нүү. Ганцаараа кино үзмээр санагдвал ганцаараа ч гэсэн үзчихэж байгаарай хүмүүсээ. Гоё газар орё. Очие. Энд дэлгүүр болохоор амар харанхуй хараад байна. Мэдээж л энд нэг суур тал юм. Манай ч гоо кино театрууд сууч газар ичдэг. Зөвхөн сандал манд. Тэгсэн чинь энд юу сан. Сандал алгаа. Юу сандал дээр сундаг байхгүй. Попкорн 온다. 아, 키로 5,000원. Тэгээд энэ шиг IMAX-ийн тийшээгээ суудаг хэсэг байд юм. Тийшээ очиж сууя да. Супермен гарч байгаа маань. Супермен хөрхөн хот олсон юм уу? Стик. Тийшээгээ хүн суудаг хэсэг байна. Тийшээ очиж сууя. Look at me. Өнөөдрийн outfit нэг юм үү. Та энэ хувцыг зөндөө харах байх гэж би бодож байна. Би энэ зунжангаал энийг өмсөх байх та юм бол. Амар би дэвтэйхэн. Тэгээд айгуу гоё. Нэмхэн мөнгөн байдаг болохоор нэг амар өмсөх дуртай байна. Дараа нөхөртөө энэ ингэж кино үзнэ. Энэ дотор ороод ингээд гоё суугаад кино үздэг юм аа. Киногоо хүлээж авах juice гэхдээ энэ авиг ингээд үзээ сонирхол явж байна. Auto play нэг нэг хөрхөн тоглоом зураг авдаг юмнууд л байт юм шиг байна. Солонгос нэг иймэрхүү self photo shooting амар их байдаг. Аа энэ аваар болохоор Taste Park гэдэг хоолны газрууд байд юм байна. Бүрийн. Мөн одоохондоо би бол өсдөг байгаа учраас хоол бол идэхгүй. Аюун солонгос хоолны газар байна. Япон хоолны газар байна. Дараагийн удаа идэж үзвэл бас гоё байх юм шиг байна. Энэ dessert салат газар байдаг юм шиг байна. За жишээ нь энэ рестораныг харах юм бол ингээд бүх хүмүүс их аюу бэлдээ тавьчихж тэгээд ер нь Солонгос бараг ихэнх хоолны газрууд нь таблет ийм автомат ийм менютэй болсон. Тэгээд тэрөөрээ шууд захиалга хийчдэг болсон. Зөөгч мөгч захиалга авах хүн бараг л хэрэггүй болж байна даа ингээд. Энэ болохоор ийм photo booth байна. Ийм хоёроор гарах юм бол 4000 вон. Энэ арай жоохон том юм шиг байна. Ийм дөрвөлжин энэ гонцгой нэрх юм. Энэ 5000 вон гэдэг юм байна. Би ч тийм авах болохгүй. Манай гэрээнд энэ аим хөөрхөн зурагтай юм янз янзын гоёлтой байдаг. Тэнд очиж гоё зураг авах болно. Бас Superman ба түүний эрдүүтэй цагаан нохой байна. Ямар хөөрхөн юм бэ? Нохой бүр аим хөөрхөн юм. Сайн уу гэрээ. За тэгээд киногоо хүлээж авах хоорондоо бас iPark Mall-оор дэлгүүр ирсэн. Кино театраасаа зэрэгцээд нөгөө тал руугаа шууд shopping байд юм лээ. Аа, энэ Crocs бүр амар хөөрхөн юм шүү. Амар хөөрхөн. 89 мянган вон гинэ. 진짜 귀여워. Энэ цагаан байна. Энэ загвар бас байна. Оо, энэ сандал шиг нь бас хөөрхөн юм шүү. 이거 진짜 예쁜데? Нэрийг Crocs энд тийм тийм цомог гаргасан юм байна. Зүгээр л гол оцох. За, Superman трейлер үздэг. 7 сард гарах юм байна. Аа, насан. Оо, нөгөө нь найз хүнтэй болсон юм шүү дээ. Энэ нөгөө Японы хөөрхөн хүүхдийн кино бас гарах юм байна. 6 сарын 25-наас гарах юм биш. Маргаашнаас гарах байсан юм байна. Маргааш дахиад ирнэ, ирээд үзнэ гэсэн сууж байна. Явж байгаа нь амар алдартай шүү дээ. Surf Soda Zone. Эндээс унагаа аваад энд ирээд цэгцлээд тэгээд эндээс ингээд соруул моруул аяхныхаа юм гадуур хийдэг юм салфетик болон бүсэг хэрэглэх зүйлүүд юм ингээд тавьсан байна. Энэ хэсэг нь аягүй гоё цэвэрхэн гоё юм аа. Би бараг та нарт нь Солонгос кино театрын бараг танилцуулгыг бүрэн танилцуулах гэж байна. Энэ амар хөөрхөн animation юм шиг байна. Гэхдээ энэ амьтнууд нь бүр амар имэжтэй царайтай юм аа. Хажуу талын тэр нэг өвчиг амьтныг харчлаа та. Тэр хараач дээ. Тэр хараач дээ гэж хамаа гаргацсан. Hi there гинэ. What the hell are those? They're healthy. Good horses war. Defend territory. Hunt. None of what you just said is good. За, тэгээ явсаар хаад хүрээд ирлээ. Гадаа гараад киногоо үзэж гараад ирсэн чинь бороо орчин. Тэгээд угаасаа харанхууч болцсон 8 өнгөрсөн байхаар нь нөгөө зураг мураг авахаа бол хойшлуулчлаа. Угаасаа оройтчлаа. Тэгээ ахсаа өдөр бас дүү тэгээ уулзч муулцах юм бол бүтэн сайн өдөр уулзгаараа тэр зураг мураг энэ төр авахулъя гэж бодож байна. Lilo Stitch үзлээ. 2 цаг гарангийн кино байсан баха. Амар хөөрхөн байсан. Яг Монголд одоо гарч байгаа хэсгийг бас сайн мэдэхгүй байна. Гэхдээ айгүй хөөрхөн байсан. Би чинь бүр уйлж муулаад. Тэр сүүлийн хэсэг мэсэг нь амар хөөрхөн байсан. Ялангуяа гоё гэр бүлэрээ үзвэл гоё гэр бүлийн үн цэнийг харуулсан маш хөөрхөн Disney-гийн animation гэж хэлж болохоор байлаа. За за, кино нэг тиймэрхүү, тэгээд киноны эхний хэсэг дээр би чинь бүр юу нойр өрөөд бүр унтах гэж мунтах. Яана ингээ нас нэмэхэр чи нэг иймэрхүү юм болд юм бах та гэх. Тэгээжсэн чинь амар хөөрхөн хөвчлөлтөө хөвчлөлтөө хэсгүүд гаргаад гараад нойр сэргээд айгуу гоё киногоо үзээд дуусаад гараад ирсэн. Тэгээд тэгээ нөгөө нэг өглөө нөгөө тортоо идэж чадаагүй бүр пологтоод тэгээд авч явжаад ингээд ийм ийм болгоо иччих. Гэтэ яг уу гоё идэж болно. Одоо л тортоо идэ да. Тэгээд юунаас Daiso-гоос сая лаа авах гэж орчоод лагаа мартаа гарт ирсэн. Хөвчлөлтэй байгаа. За, лаа байх заавал шаардлагатай ч юм уу, заавал байх ёстой гэсэн хууль байгаа ч юм уу. Тэгээд лаггүй ч гэсэн гоё хүслээ бодоод тэгээд тортоо идчихэж болох байх гэж бодож байна. Тэгээд өө нэрээ Daiso-гаас би нэрээ Daiso нэр үнэхэр гоё шүү те. Амар гоё янтхан тэгснээ амар дэжгүй өмсгний про илүү. Энэ жишээ нь 3000 амар хөөрхөн өнгө нь гоё юм билий. За, тэгээд нэг сормуусны цав 1000 2000. Ийм creamy sponge 1000 вон. Тэгээд ийм сормуус нааж үзэх гэдэг юм гоё. Бүрхэн дараахан ийм сормуус авсан. 1000 вон. Тэгээ нүүр цэвэрлэгч туссан гэсэн ийм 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 савтай болохоор айгу гоё юм байна. Гялгар уттай нь ингээд нэг муухай муу харагдаад идэв шүү дээ. Тэгээ дараа нь өөр ингээд гялгар уттай хөвөн авч жагаад гоё юм. Өхөл хийчихэр юм байна. Тэгээд ийм мянган ширхэгтэй нүүр цэвэрлэгч хөвөн. Жидлээ 2000 вон. Тэгээд иймэрхүү юмнууд аваад гараад ирсэн. За, тэгээ одоо өслөө шивнээд, төрсөн өдрийн биш, өслөө шивнээд, тэгээд торт ла байхгүй, гэхдээ торт өвлөө. Тортоо идээд тэгээд өнөөдрийг өндөрлөе да. Тэгээд өнөөдөр хамт байсан баярлаа. Бүгдэнд нь сайн сайхныг хүсье. Та ч гэсэн гоё төрсөн өдрөө гоё ганцаараа жисэн гуниглахгүйгээр, стресслгүйгээр гоё тэмдэглэдэг байгаарэ гэж хүсье. Тэгээд угаасаа л өөрөө өөртөө бас баяр хүргэж чадах юм бол заавал өөр хүмүүсээс баярлуулах ч юм уу, тийм зүйлүүдийг ингээд тэг шаардлагагүйгээр баяр хөөртэй, аз жаргалтай байж бас болно. Тэгээд гэр бүлээсээ над чиг ингээ хол байгаа бол битгий гуниглаарэ. Чи ганцаараа биш шүү. Удахгүй бүх сайн сайхан хүсэж байгаа зүйлсүүд чинь биелээд, тэгээд сайхан гэр бүлээрээ хамт амьдрнаа. Амжил. Битгий гуниглаарэ. За, тэгэх хүслээ бодъё.